болон тайлбар тавьж байгаа ганцхан шаарсан дахианы гоё гэдэг нэр хэлдэ. За таныг сонсъё. Амьсгаагаа авлаа. Эхлий. Би нэг сайн тоглоч ч өөрийнхөө идэг бүх хоолыг нэрлэе. Бодотоо шүүх, тоглоход шүүх шаарсан байж хуш. За уучлаарай, хэл хүн надаас асуулаа. Тийм ээ, би юу гэж хариулахыг мэдэхгүй байна. Уучлаарай, би юм асуугаагүй. Гэхдээ над руу цаагаад ангалцаад байсан шүү дээ өөрөө. И хоолны нэр хэлчихсэн. Хош хурц. А батлуулгаа сая өөрөө чи ингэж хулгын амьсгаа шиг амьсгаа та байна гэж хэлдэг тийм ээ. А тэгж хэлж байна уу? А тэгж байна уу? Баярлалаа. Хүү ээ, энэ одоо юу болчих вэ? Сайн гэж тооч нар маань би биенийхээ ширээгээр альчиж ах шиг байна. Оо яана. Оо юу очив? Аа батлцээ. Хүй. За шүлөр байлдаж хэвчээ. За тооч нар өөрсдийнхөө хоолыг хурч чадвараар. Оо болио чаа уу. Баярлалаа дундаас. За гамхан. Оо гамхан баба бодоцараа. Хүй. Хэмнээ юу очив нэ? Тайл байгаараа тооч нар аа. Үзэгчд бидний гарч байгаа. За ёстой. Гулуцараа шанал. Очи. За тэмцээ бол туйлын өрсөлдөлтөө очив. Та тэгэхээр энэ тэмцээний тухай яг юу гэж хэлмээр батлахгүй. За юу гэж хэлмээр гэж асуулаад юу гэж хэлэхээ сайн мэдэхгүй сууж гинөө хөө. За би ч одоо юу гэж хэлээд тахта яад юм би ч одоо. Одоо хоолоо ийг хоорондоо зодтолж нүдтэй дээ ч одоо нёгийг хадаад хүний махаар хоол ийх гэдэг юм уу яах гэдэг юм. Харин тийм. Одоо бүр дээрээс нэг нёгийг амтлах чиглэж шүү дээ одоо. За ямар ч байсан шүүгч нар мань иймэрхүү үнэлгээтэй байна. Тэгэхээр бас нэг уран бүтээлч бидэрт өөрийнхөө уран бүтээлээр бэлэг барихаар ирсэн байгаа. Энэ хүн бол харан хамтлын дуучин тавг сүрэнгийн улаан пен тавг сүрэн. Grazie, grazie, grazie. Helda, so capisci. Uglobi, grisse gassi. Ujungarat, gittissussi. Zani gazzardo, shodotsi. Цаг талаа сайхан хоол ицээ. Агуу тогочны хоолыг би амталж идэх тултай даа. Алтан медальтай бантангаа амин зүрхэндээ тээж явна. Төмсний хоч молекул яаж дэвтэл шаарсан цайд эс часан хям чигнэж болгосон Чихний бидний Монгол хаа Монгол тогооч нараа гэж баярлаа. Та тэгэхээр Монгол тогоочдрын ур чадрыг бишрэх гэсэн. За баярлаа. Тэгээд юуны өмнө энэ хүү хоёр тогооч та амжилт хүсье. Тэгээд харгал хавгаахад уусан дөрөв дугаар аюу дууны бид үргэж гэж бодож байна. Ууч тараа манай төвсөд дуусахд ерөөсөө 10 их минут дутуу байгаа учраас та дөрөв дугаар дараа бид нэрт ууч тараа ингээд манай төвсөд өндөрлөж байгаа юм баярлаа. За Дуучин тогсрынгийн улампын тогсрын баярлаа тань баярлаа. Танд амжилт хүсье. За ингээд тогоочрын минь хаад үндсэндээ бэлэн болж явах шиг байна. А юу болоод байна? Тогооч хамгийн маш шороотойгоо хөдөлгөх юм байна. За тэгэхээр тогоочрын минь хаад аль хэдийн бэлэн болоод эхлэх шиг боллоо. Ингээд шүүхшрийг амтлахаа ихийг урьж байна. Таны энэ сайхан хоолны нэр ямар нэртэй хоол вэ? За энэ төмсөр хучсан чавх гэдэг нэртэй хоол. Төмсөр хучсан чавга. За да баг шороогоор хучсан чавх гэж болохоор ухаа. Аа та үнэхээр сайхан нэр өшөө натчих чинь. Гоё. Тэгээ хоолыг амтлаг сайхан хоол байна. Ер нь ч хүн амьдралдаа өөртөө ажиллах юм хийдэж штий. Одоо энэ бат үзүүл ерөөсөө нүд төмсөг сахал самбай шүд хамаг юм сайхан татсан штий ч одоо. Ер нь зүрх гэж хэлсэн татлаа. За сайхан хүн сайхан хоол хийдэг гэсэн. Өөртөө ажиллах хоол хийдэг байна. За тэгэхээр төгөл рүү та яаж чад чинь. Гоё нөгөө хоол гэдэг айгүй хитцүү юм. Ямар ч амт бол. За нэр нь үрт айгу сонд нэртэй биш. Чод амтлаг. За ямар ч юмсэн. Дизайнер хүмүүс чи боддог шүү. Хоёр шүгч байна хордо мэдлийн өрсөлдөлтөө багшаа та юу гэж бодож байна? За та юу гэж бодож байна гэж асуулаа тийм ээ. Энэ хоёр цайхан санагч байвал надад цайхан санагч байна л гэсэн үг. А энэ хоёр муухай санагч байвал надад бас муухай санагч байна л гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ хоёр хүн нэг нь сайн нэг нь муу гэж чинь тэгэхээр танд ямар санагч байна? Тэгэхээр яг л аль нэг нь л дагахгүй бол болохгүй болж байгаа. Өөр гэлээд л та шууд хэлээ. За ингээд тэгвэл дараа чи тоглоч юм хаалыг та амсаж үзэхгүй юу? За ингээд танд амжилт хүсье баярлаа. За ган очир тоглоч юм хаал энд алгалж ах шиг байна. Таны хаалын нэрийг сонсөө. Та ямар хаал хийж байна?
За тэгэхээр би өөрийнхөө энэ хийсэн хоолнд маш гоё нэр өгсөн. Энэ хоолны нэр бол ертөнцийн 9 гайхамшиг буюу өнчин шиг гэдэг нэртэй хоолоо. Ертөнцийн 9 гайхамшиг буюу өнчин шиг. За шүүгч нар мань ямар үнэлгээ өгөх вэ? За энэ бол маш нэр нь хүртэл дончтой. Амтан хүртэл дончтой. Маш сайхан хоол болсон байна. Гүншим, чам баяр хүргэе. Гүншим, гүншим. Би ч үгүй ямар дончтой нэр байгаа би ч үгүй. Шал тэнэг нэртэй биш дээ ч үгүй биш дээ. Одоо сая үнэрлэлээ энэ амт замт байхгүй ахаа энэ 10-аас их сорийн. Ерөөсө ингэж одоо загварыг харахад бол юу байна л да? Европоор бол одоо салмандар хөтл. Монголоор бол одоо үнэгэн цагтай булган дэлгэж хэлэх юм уу да яах юм. За ямар ч байсан хоёр шүгч маань дизайнер соёлбого болох дээр Батүлцгийн хоолыг дэмжиж байна. Төгөлдөр болохоор ган очрын хоолыг дэмжиж байна. Тэгэхээр одоо танаас бүгцэн шалтгааллах гээд байна. Өнөөдрийн ялагч хэм бэ? Та хэнийг дэмжиж байна вэ? За хэнийг дэмжиж байна уу гэж асуулаа тийм ээ. Үнэхээр би Батүлцгийг дэмжиж гэдэг зэрэг ган очр боож өччих гээд байна. Ган очрыг дэмжиж гэдэг зэрэг Батүлцгийг боож өччих гээд байна. Тэгэхээр ер нь бол сонгуулийн хуулийн 9-ийн Б-ийн А-ийн Ё зааснаар бол иймэрхүү тохиолдолд цагдаа тантах ёстой л доо. Аа? Юу яах вэ? Батлахгүй, батлахгүй. Энд чинь 25 дугаар тойрог биш, энэ чинь хоолны тэмцээн шүү дээ. Тийш үү? Энэ 25 дугаар тойрог дээр хоол идэх гэж ирсэн биш юм уу? За тэгвэл Монгол улсын үндсэн хуулийн заахтаа иймэрхүү бодлоготой асуудлыг хоёулангийн дуулуулгыг заасан байдаг. За энэ их сайн санал байна. Тэгэхээр тоглоч нарынхаа хоолны ур чадварыг шалгая гэсэн мэн, тийм үү? Сайхан сэтгэлтэй өнөө сайхан хоолны амт гардаа гэсэн. Тэгвэл хоёр тоглоч байна хэрхэн уянгадаг сайхан дуулах нь вэ гэдгийг үздэгэй. За ингээд шүүгч нарыг байрлалаа эцлэхийг урьж байна. За тэгэхээр аа ягаад судалтаа суухгүй байна? Саяд ма зодох гээд байгаа маань эвгүй харагдав. За уучлаарай. Өөр биш бөөг гэдэг дээлтэй чи тэг суулдаа яах гэх юм бэ? За тэгэхээр та бүхэн анзаарсан ба хоёр тоглоч нь урд чадвараар тэнцсэн учраас хин нэг амжилттай дуусан тэр хүнийг бас шалгаруулъя гэсэн саналыг тавьж байна. За тэгэхээр хоёр тоглоч нь хин дуулах вэ? За би ингэж дуулъя. За ингээ шүүгчтэй зориулаад Ливерпулийн алдах дүр бол бит сандлын дуунаас би дуулъя. Бит сандлын дуу. Франц, Итали, Испани, Герман, Польша. Татсан, татсан, шарсан, шуусан, чансан. Ахаа, дахаа, тунгал, туула, махаа, рэби. Шүлтөө, шүлгүй, зөндөө, хоол, хилээдээ. Амсаараа, итээрээ, цадаараа. Ахаа, дэгвэл бийн, хийгээд өгөнэй шүү. Амсаараа, итээрээ, цадаараа. Ахаа, дэгвэл бийн, хийгээд өгөнэй шүү. За энэ хүн надаас вау гэж асуулаа. Тийм ээ, таа бол вау аа. За баярлаа. Маш амжилттай сайхан дуудаа та баяр үргэ. За тэгвэл ган очир тоош хөл хэрхэн дуулахыг бүгдээрээ харцгаая. За тэгэхээр би өөрийнхөө үнж фэн болох бүсгүйчүүдэд зориулаад нэгэн дуугаар ая барья. Сэжгээ. Хоолоо болсоо шүү хөхнүүд ээ. Хачинчэн Арахам котти пайцац хотот нижу ятгрус хода вандашо кухнуда Цогавардаш у кухнуда Цасшиле дурнч гэсэн зэрвэн нэг хийсэн хотн цаван байдар байште цогавар хода хумусэ Коншим кушим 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 коншим За та надаас гүн шим гэж асуулаа. Тийм ээ, та бол гүн шим ээ. Хоштара би дөнгөс сая дууллаа. Тийм ээ, та дууллаа гэж асуулаа. Тийм ээ, та сая дуулсан. Гэхдээ би даалгавраа бийлүүллээ. Та даалгавраа бийлүүлээ гэж асуулаа. Тийм ээ, та сая даалгавраа бийлүүллээ. Та суугаад өгөөч. Та сууноо гэж асуулаа. Тийм ээ, би суух гэж байна. Ямар солиотой юм бэ? За тэгэхээр ямар ч тэмцээн байна өндөрлөө. Шүүгч нар манд дүгэ гарах бах тийм үү? За тэгэхээр та өрийн өнөөдөр Монголын супер тоглоччор тэмцээн төрүүлэн гэдэгт итгэлтэй байна уу? Үгүй итгэлтэй. Би уралдаж тийм байсан одоо ч тийм. За баярлалаа. Та юу гэж бодож байна? Ерөөсөл гүн шим би өөр юм хийж байх бах. Ерөөсөл гүн шим би. За тэгэхээр гурван шүүгч байна яг ямар дүн гаргасан бэ? За баярлаа. Тэгэхээр манай өнөөдрийн тэмцээний дүн гарчээ. Энэ юу гэхээр өнөөдрийн тэмцээний ялагч маань Америкийн нэгдсэн улсын Las Vegas хотод 2009 онд болох хоолны мангас нэртэй шоунд оролцож Монголын хоолыг сурталчлах тийм эрхтэй болох юм а. Тэгэхээр өнөөдрийн тэмцээний ялагч бол Gunship компани ерхий захирал Ган Очир.